Эмнэлэгт өвчтөнүүдийг таних зориулалттай цагаан бугуувч зүүдэг. Харин улаан бугуувчийг зөвхөн нас барсан хүмүүст зүүдэг аж. Нэгэн шөнө жижүүрийн эмч хагалгаа дуусгаад доод давхар руу явах гэж цахилгаан шатанд суув. Дотор нь нэгэн эмэгтэй түүнээс өмнө суучихсан байлаа. Тэд хоёул нэг чиглэлд явж байсан тул эмч эмэгтэйтэй энгийн зүйлс ярин хүлээж байв. Доод давхруудад хүрэх үед цахилгаан шатны хаалга нээгдтэл өөр нэгэн эмэгтэй тэнд зогсож байв. Тэр дотогш орох гэж байлаа. Гэтэл эмч гэнэт балмагдан яаравчлан хаах товчийг дарж цахилгаан шатыг шууд хамгийн дээд давхар руу явууллаа. Дотор байсан эмэгтэй цочирдон "Юу хийж байна аа? Яагаад түүнийг оруулсангүй вэ?" гэж асуув. Гэвч эмч чичирсэн хоолойгоор "Чи ойлгохгүй байна. Тэр эмэгтэй миний өвчтөн байсан. Би түүнд хагалгаа хийсэн ч амжилтгүй болсон. Чи улаан бугуувчийг нь хараагүй гэж юу? Тэр үхчихсэн." Гэтэл хажууд нь зогсож байсан эмэгтэй гэнэт зөөлхөн инээмсэглэн "Аа, энэ улаан бугуувч шиг үү?" хэмээн гараа өргөв.